Жил бүрийн 12 дугаар сарын ихээр зохион байгуулагдсдаг бүртгэл санхүү эдийн засгийн ажилтны баярыг өгтөн Монголын мэрэгжсэн нэгтлэн бодгчдын институтээс нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн 2019 оны шилдүүдийг шалгуулах ёслолыг олон нийтэд ээлтэй зохион байгууллаа. Тус институт нь 1998 оноос салбарын амжилтыг олон нийтэд таниулах, санхүүчдийг алдаршуулах арга хэмжээг зохион байгуулж эхэлсэн бөгөөд 22 дахь жилтийгээ золгож байна. Энэ жилийн онцлог бол шилдэгүүдийг хамгийн бага ононы системээр үнэлсэн. Тэгээд эндээс хамгийн бага оноо авсан 3 нэр дэвшигчд гараад энэ 3 нэр дэвшигчтэйгээ хамгийн өндөр оноо авсан нэр дэвшигчийг шалгуулах замаар явсан. За яг эцсийн шат хүртэл буюу өөрөөр хэлбэл конверт өгтөө задалтал нэр дэвшигч маань шалгарч байгаагаа мэдхгүй, одоо шалгуулж байгаа комиссаас өөр хүмүүс бол мэдхгүй байдлаар нууцлыг хадгалж ирсэн. Ер нь бол яг хуу санхүү нэгтлэн бодогч эдийн засгийн ажилтны шилдэг тэргүүний ажилтан гэдэг бол улс нийгэмдээ байгууллагадаа үнцэн оруулж байгаа олон талт ажиллагаа байгаа. За энэ жилийн бас нэг онцлог бол нийгмийн даатгал, татвар, аудит, үнэлгээ, дотоод аудит зэрэг нэгтлэн санхүү бодох хүртэл бүхэл салбарын ажиллагаанууд, бүхэл байгууллагуудын ажилтнууд оролцсон юм өргөн цар хүрээтэй болж байгаагаараа онцлог байна. Сайн байцгаана уу их хэмсэг адагтай их хэм ноёдоо их хэм хүндэд зочдоо та бүдгийн энэ үеийн төмөн амар амгалан айлтхан мэдчилья. За энэ жил бол бидний хувьд бас онцлог жил байлаа. Их олон ажлыг салбарынхаа өрөөд хийсэн бас юм он жил байлаа. 2020 оны 1 сарын 1-ээс шинэ татварын багц хууль хэрэгжиж эхлэхтэйгээр холбоотойгоор манай салбарынхан бол бас том үүргийг 2020 онд бас хүлээж байгаа. Нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн 2019 оны шилдэг ажилтан шилдэг бүтээл шалгуулах ёслолын ажиллагаа нээснийг үлдгэлээ. Нэгтлэн бодох бүртгэлийн шилдэг багш. Удаж хойг сургуулийн эдийн засгийн бизнесийн сургуулийн нэгтлэн бодох бүртгэл шинжилгээний төвийн багш Оюун Чимэг. Санхүү эдийн засгийн их сургуулийн ректор Мөн Хоёр. Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн төгсмийн ахлах багш доктор Эрдэн Бат. Бэ Мөн Хоёр. 2019 оны шилдэг нэгтлэн бодох бүртгэлийн шилдэг багш Мөнх Баяр. Баяр хүргэе. 2019 оны шилдэгээр шалгарсан эрхэм таны хүндэтгэлийн хоймороо өрн залж байна. За сайн байцгаана уу бүгдэнд энэ өдрийн баярын мэнд хүргэе. За би санхүү эдийн засгийн сургуулийн захиргааны албаны дарга Батуин гэж юм байна. За манай Мөнх Баяр ректор маань гадаад томлолттой сонгоц цаас захираах ирж амжиг уурлах хүсэл хүчээ. Ингээ та бүхэндээ бүртгэл санхүүчдийн гэтэн болжтын баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаа. Шилдэг Харат бус аудитор. PwC аудит компани аудит хариуцсан менежер Оюун Гоо. Grand Thornton аудит компани ерөнхийлөгч бөгөөд удирдах партнер Монгол Улсын Гавьяад эдийн засагч Осур Гаруу. Үндэсний аудитын газрын санхүүгийн аудитын газрын ахлах аудитор Сэрвэн Дорч. Чэ Оюун Гоо. Чэ Оюун Гоо. 2019 оны шилдэг хараат бус аудитор Оюун Гоо. За Оюун Гоо өнөөдөр бүгдээр сайхан байгаа бүх сэжиг маань халуун алга дэштаар хөндлөлтийн амроо өрн гаргаж байна. Баяр хүргэе танд. А энэ өвдөж хуран цугласан нэгтлэн бодогч нар мэрэгжил нэгтнүүтэй баярын мэнд хүргэсэн маа. А энэ хүн шагналыг авсандаа маш их баяртай байна. Энийг маш том хүндэтгэлтэй, маш том хариуцлага гэж ухамсарлаж байна. 18-19 онд сүүлд хийсэн ажлуудаасаа дуртай юм бол PwC-д жил болгоо ерхийдөө
том-том прожектуудыг ахалж ажиллаад менеж хийдэг байгаа. Мөн дээрэс нь хүндлэнгийн болон дотоод аудитын маш том прожектуудыг жилийн дотоод аудитын форумуудыг зохион байгуулахад бас оролцож байсан. Шилдэг үнэлгээ чинь Монгол Улсын Эсэргүүдийн Бизнесийн Сургуулийн Ахлах Багш Өрлөбаатар. Шинжлэх ухааны технологийн сургуулийн санхүүгийн албаны дарга Барс Болт. Монголын Мэргэжсэн Үнэлгээчдийн Институтийн Гүйцэтгэх Захирал Энх Болт. Гарын 9 оны шилдэг үнэлгээчин Бэ Инх Олд. Монголын мэрэгсэн үнэлгээчдийн институтын гүйцэтгэх захирал Инх Олд танд баяр хүргэе. Санхүү бүртгэл эдийн засгийн ажилтны цай өдөрт тохиолдсон онон шилдэг бүртгэлийн ажилтнууд, үнэлгээний мэрэгсэлтнүүд, ажилтнууд салбарынхаа шилдгүүдийг тодруулах дарга хэмжээндэр шилдэг үнэлгээнийхаа салбарыг төлөөлж мэргэжлэнүүд дундаас шилдэг үнэлгээчин болж шалгарч байгаа да. Баяртай байна. За энэ хөрөнгийн үнэлгээний салбарыг сүүлийн 2 жилийн хугацаанд бас энэ сэргээн босгох мэргэжлэнүүдийн уур чадварыг дээшлүүлэх, манай хөрөнгийн үнэлгээний салбарын мэргэжлэнүүдийн үнэлэмжийг өсгөх, олс үүсгэн чадвархийг өсгөх, мэргэжлийн байгууллагын нэр хүндийг дээшлүүлэх салбар ашигтай ажиллах хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулсан гэж үнэлж энэ Өс салбарын шилдэг үнэлгээчнэр шалгаруулсанд одоо талархалтайгаар их баяр баясгалан хүлээж авж байна. За энэ шагналын маань нийт үнэлгээчдийн маань ирээдүйд хийх ажилтны урам зориг, эрч хүч өгж байгаа нэг тийм шагналын нэг одоо илэрхийлэл гэж хүлээж авж байна. Шилдэг дотоод аудитор Миг Холдинг Уцад компани аудит хариуцсан захирал Баяр Магна. Өтөлдөө хүнчлийн банкны ерөнхий аудитор Дантуул. Цагдаагийн ерөнхий газрын хяналт шалгалт дотоод аудитын хилцсийн дотоод аудит хариуцсан ахлах байцаагч Утган Сүх. За шилдэг дотоод аудитор. Тэ Гантуул. Гантуул худалдаа хөгжлийн банкны ерөнхий аудитор. За энэ номинацид нэр дэвсэн хоёр залуугийн дунд ганц дайчин ганцдахгүй хэмээн цороон гарч өнөөдөр 2019 оны шилдэгээр тодорсон Гантуулдаа баяр хүргэе. Худалдаа хөгжлийн банкны ерөнхий аудитор Гантуул. Би худалдаа хөгжлийн банкны ерөнхий аудитораар ажилладаг. Мөн Монголын үндэсний дотоод аудиторуудын холбоо гэдэг ийм холбооны удирдах зөвлөлийн даргаар дөрөвдөгч жилдээ ажиллаж байна. За манай холбоо нь Америк нэгдсэн улсын төвтэй I Mongolia гэдэг Institute of Internal Auditors гэдэг ийм байгууллагын Монгол улс дахь цорын ганц албан ёсны одоо салбар байгаа. За энэ одоо салбарыг Монголд оруулж ирэхэд 2014 оноос хойш Монгол улсын сангийн яам болон JICA төслийнхнтэй бол хамтарч ажиллаад 2016 онд салбараа одоо Монгол улстай байгуулагдсан тул их баяртай байгаа. За түнчлэн 2019 онд бид нэр одоо дотоод аудиторуудыг сургах, дотоод аудиторуудад дотоод аудитын нэгжид мөржлийн тусламж үйлчлэгээ үзүүлэх, дэмжлэг үзүүлэх тал дээр бол нэлээд анхаарч ажиллаа. За миний би тус холбооны удирдах зөвлөлийн даргаар ажиллахаас гадна мөн сурагч багшаар ажилладаг. Тэгээд сурагч багшийнхаа хувьд зөвхөн энэ жил гэхэд би 150-аад одоо дотоод аудиторуудад мөржлийн тасралтгүй боловсрол эзэмшүүлэх чиглэлээр бол сургалт зохион байгуулсан. Тэгээд энэ шагналыг өнөөдөр хүртсэн бол мэдээж хамгийн түрүүнд дотоод аудитын одоо ажилд хамтран ажиллаж байгаа худалдаа хөгжлийн банкны дотоод аудиттай хамт олон мөн холбооны 100 гишүүд маань энэ шагналыг авахд бол тусалж дэмжиж тэ бид нар сайхан хамтарч ажилласны үр дүн гэж харж байна.
татварын албаны шилдэг санхүүч. Татварын ерөнхий газрын хуулийн хэрэгжилтийг хангах газрын татварын улсын ахлах байцаагч Цогцолмаа. Татварын ерөнхий газрын татварын үдирдлэг хамтын ажиллагааны газрын татварын улсын ахлах байцаагч Галбадрах. Улган аймгийн татварын хилцсийн дарга Лавгсүрэн. Санхуучаар Цогцолмаа. Цогцолмаа. Татварын ерөнхий газрын хуулийн хэрэгжилтийг хангах газрын татварын улсын ахлах байцаагч Цогцолмаа. 2019 оны татварын албаны шилдэг санхүүч боллоо. Цогцолмаадаа баяр хүргэе. 2019 онд бид татварын ерөнхий хуулийн багц шинжилгээний хүрээнд нийтээр дагаж мөрдөх хим хэмжээ болох 50 журмыг үл шинжилэн боловсруулад байна. А үүнээс бид бүх журмаа олон нийтийн хилцүүлгээр хилцүүлээд одоо өөрөлдөж журмынхаа төслийг нийтээр дагаж мөрдөх хим хэмжээний жагсаалтад бүртгүүлэхээр ажиллаж байна. Мэргэжлийнх та бүхэндээ мөн татварын албаны хамт олондоо бүртгэл санхүү эдийн засгийн ажилтны баярын мэнд хүргэе. Нийгмийн даатгалын шилдэг санхүүч. Сайхт үргийн нийгмийн даатгалын хилцсийн санхүү бүртгэлийн тасгийн дарга ахлах нэгтлэн бодогч Алтан Цэцэг. Нийсвийн нийгмийн даатгалын газрын санхүү бүртгэлийн хилцсийн ахлах нэгтлэн бодогч ахлах мэрэгжилтэн Сандмаа. Дондуу аймгийн нийгмийн даатгалын хилцсийн санхүү бүртгэлийн тасгийн дарга ахлах нэгтлэн бодогч Нэргүй. Даатгалын 2019 оны шилдэг санхүүч Нэргүй. Нэргүй. Дондгов аймгийн нийгмийн даатгалын хилцсийн санхүү бүртгэлийн тасгийн дарга ахлах нягтлан бодогч Нэргүй. Өнөөдөр энхүү 2019 оны нийгмийн даатгалын шилдэг санхүүчээр тодордоо. Нэргүйдээ баяр хүргэе. 19 оны нийгмийн даатгалын шилдэг санхүүчээр одоо нэр дэвшүүлсэн одоо системийн хамт олонд бас баярлал тавьж байгаагаа нэн түрүүнд одоо хэлэхэд таатай байна. Дундгов аймгийнхаа одоо хүрээнд нийгмийн даатгалын тухай хууль тогтоомжийг одоо хэрэгжүүлэх, за мөн сангийн орлогыг одоо бүрдүүлэх, тэтгэр төлөмжийг одоо цаг хугацаанд нь олгоход одоо хамт олноо одоо бас удирдан зохион байгуулж одоо энэ одоо амжилтанд хүрэхэд манас миний одоо ард хамт одоо ажилладаг хамт олны манас одоо нэр их одоо ажил хөдлөмөр бол одоо нөлөөлж байгаа гэдэгт бас хамтдаа бас одоо баярлж байгаагаа илэрхийлье. Ингээд орон нутгийн шилдэг санхүүч өмнөд бүсийн цахилгаан төвөөс сүлжээ төрийн өмчит хувьцаат компани төлөвлөлт санхүү бүртгэлийн хилцсийн дарга үлзий нэмэх Чандмын баян хонгов хөлцөлт компани захирал Инхват. Арнур дүүргийн засаг даргын хамгийн газрын санхүү төрийн сангийн хилцсийн дарга Оюун Цэцэг. Компаний захирал Инхват өнөөдөр орон нутгийн шилдэг санхүүчээр тодордоо. Инхваттай баяр хүргэе. За ингээд та бүхэндээ энэ өдрийн халуунуудыг хүргэе. Монголын нэгдсэн улсын институтээс орон нутгийн шилдэг нэгдсэн улсчаг одоо анхудаа тодруулж байна. Тэгээд хамгийн анхны одоо энэ номинацид нэр дэвшиж одоо шилдэг болсондоо баяртай байна. За мөн хамт өрсөлдөж одоо Намнаас төвссөн хоёр өсгөөдэй ч гэсэн бас ажлын амжилт төрүүлэн гэсэн санаа хүсье. Бизнесийн салбарын шилдэг нэгтлэн бодогч санхүүч.
Манас Улаанбаатар компани санхүү хариуцсан захирал Уран Баяр. Монгол Улс Свет Мэд Төрийн Эмчит Үйлдвэрийн Газрын Ерөнхий Нэгтлэн Бодөгч Баяр Бат. Монгол Даатгал компани гүйцэтгэх захирал Энх Хамгалан. Бодогч санхүүчээр чи Энх Амгалан. Энх Амгалан Монгол Даатгал компани гүйцэтгэх захирал Энх Амгалан. Өнөөдөр бизнесийн салбарын шилдэг нягтлан бодогч санхүүчээр ийхүү тодордоо. 2019 оны бизнесийн салбарын шилдэг нягтлан бодогч санхүүч Энх Амгалан. Баяр хүргэе танд. Өнөөдөр миний бизнесийн салбарын шилдэг санхүүч гэдэг номинацт нэр дэвшээд шилдэгээр нь шалгарлаа. Миний хувьд санхүүгийн чиглэлээр ажиллаад 16 дахь жилдээ ажиллаж байна. Касинероос ахуулаад аудитор санхүүгийн захирлаар бас нэлээд олон жил ажилласан. Монгол Даатгал компаний хувьд сүүлийн 3 жилд 36 мянган орчим даатгуулагчтай 33 тэрбум төгрөгийн нөхөн төлбөрийг олгож харилцагчдынхаа эрсдлийг дааж ажилласан. Ийм амжилтаар энэ оноо өтж байна. Мөн энэ жил Монгол улсад даатгалын салбар үүсч хөгжсөний 85 жилийн ой тохиож байгаа. Ингээд нийт Монгол даатгал компанийнхаа харилцагчид, даатгуулагчид мөн Монгол улсын даатгалын салбарт ажиллаж байгаа бүх нийт даатгалчид, санхүүчдэд санхүүчдийн баярын мэндийг хүргье. Улсын салбарын шилдэг нэгтлэн бодөгч Батлан хамгаалах яамны санхүүгийн хилцсийн дарга Ган Хуйг. Өмнөгов аймгийн засаг даргын тамгийн газрын санхүү төрийн сангийн хилцсийн өсвийн ерөнхий нэгтлэн бодөгч Гурам Чимэг. Баян зүрх дүүргийн санхүү төрийн сангийн хилцсийн дарга Өсгөөйр. Энэ шалгуулт бол бас их онцлогтой. За оноогоор манай 3 нэр дэвшигчээс 2 нэр дэвшигч нь тэнцсэн байна. За Ис Уран Чимэг, Д Ган Хуйг та хоёрт сайн сайхны хүсэн ерөө, ажлыг амжилтдаг хүсэн ерөөё. Ган Хуйг Батлан хамгаалах яамны санхүүгийн хилцсийн дарга мөн Уран Чимэг хэмээхээр хүмүүсгүй. Өнөөдрийн энэ номинацид шилдэгээр тодорсон байна. За ингээд өнөөдөр одоо миний хөтөлмөрийг өндрөөр үнэлж 2019 оны улсын салбарын шилдэг санхүүчээр шалгаруулсанд төөлийн баяртай байна. За энэ батлан хамгаалах салбар маань одоо өнөөдөр нэгтлэн бод бүртгэл төсвийн тухай хуулийн дагуу олон хайраа салбар ангиуд болон одоо аж ахуй нэгжүүдийн тайлан балансыг нэгтгэж хуулийн дагуу одоо ямар нэгэн зөрчилгүй өнөөдрийн хүртэл одоо аудитаас өгсөн дүгнэлтээр зөрчилгүй гэсэн одоо сүүлийн 10 жилийн дүгнэлтээр амжилттай ажиллаж байна. За маш их баяртай байна. Монгол улсад хүртэл санхүү эдийн засгийн алба бүрч үүсгэний энэ 108 жилийн ойн баяр дээр хөдөө орон нутгийн хаан улсын салбарын мянган нэгтлэн бодгчдоо төлөөлж энэ хүндтэй шагналыг хүлээж авсандаа маш их баярлалаа. Энэ торон цугсан та бүхэн маань сайхан баярлалаа. Маш их сайхан байна. За Уран Чимэгтээ дахин баяр хүргэе. 2019 оны нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн шилдэг үтээл. Өртгийн үдрлэг бүртгэл хяналт. Зохиогч боловсрлын мангалан итгэмжлэг үндэсний зөвлөл доктор Ариун Болт. Нэгтлэн бодох бүртгэлийн үндэс сурах хүчит. Зохиогчид Монгол Улсын Их Сургуулийн багшны хамтын бүтээл. Санхүүгийн менежмент. Зохиогчид
Монгол Улсын Гавьяад багш, Үдайч хүн сургуулийн эдийн засаг бизнесийн сургуулийн зөвлөх профессор Жаргал, доктор Батүлцийн нарын хамтын бүтээл. Жээ Батүлци, Эл Жаргал. Батүлци, Жаргал. Санхүүгийн менеджмент хэмээхтэй холоро өнөөдөр ийхүү оны шилдгээр тодорч байна. Баяр хүргэе. Батүлзи Жаргал. Өнөөдөр санхүүчдийн баяраар нэлээд хэдэн номинацаар бүтээлүүдийг хүмүүсийн үйл ажиллагааг дүгнэлээ. А миний хувьд санхүүгийн менеджмент гэдэг бүтээл төрөвсөн. Энэ бол миний дөрөвт хэмжил. Их үүтэйгээ хамт бичдэг. Энэ бол яг албан ёсороо бол санхүүгийн бүртгэлийн талаар хөдөлмөрлөж ажиллаж байгаа хүмүүсийн гарын авлага болдог юм бүтээлээ. За тэгээд мэрэгжсэн нягтлан бодогчдын зохион байгуулж байгаа энэ баярын өдөр энэ мэрэгжил нэгтээ бүх хүмүүстээ жинхэнэ үнэн сэтгэлээсээ шударга ёс зүйтэй хөдөлмөрлөж яваарэ. Тэгвэл таны хөдөлмөрийг хамт олон чинь төр чинь үнэлдэг юм шүү гэж хэлмээр байна. Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтээс зохион байгуулсан нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн 2019 оны шилдэг шалгаруулах ёслолд оны шилдгүүдэд нэр дэвшигчд болон салбарын хүндэт зочид, үе үеийн шилдэг санхүүчд, хэмжигчд оролцлоо. Энэ оны арга хэмжээ шагналыг гаргах эсвэл мань өмнөх оноотой харьцуулахад илүү өргөн цар хүрээтэй, маш сайхан зохион байгуулалттай, салбар салбарын шилдгүүдийг хамруулсан үнэхээр өргөн цар хүрээтэй маш гоё арга хэмжээ болж байна. А бидний мэрэгжил бол хизээч хуучирдгүй, одоо голөгддгүй. Хүн өөрийгөө хөгжүүлээд явбал хаана хизээч ажиллаж чаддаг учраас энэ мэрэгжилдээ дуртай. Ийм хүн шилдгийн шилдэг санхүүчдийг шалгаруулсан юм а. Шалгаруулахдаа тухайн онд гаргасан амжилтаас гадна сангийн яам, татврын ерөнхий газар, нийгмийн даатгалын ерөнхий газар, Монголын мэрэгжсэн үнэлгээчдийн институт зэрэг мэрэгжлийн байгууллагуудын оролцоог хангаж хамтран ажиллалаа.